Эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн хөгжлийн төв, JICA олон улсын хамтын ажиллагааны байгууллагын Монгол улсын анхан болон хоёр дахь шатлалын эмнэлгийн мэрэгжлийн төгсөлтийн дараах сургалтыг сайжруулах нь төсөлтэй хамтран хэрэгжүүлж буй ерөнхий мэрэгжлийн судлал үндэсний мэрэгжлийн сургалтыг 2018 оны 10 дуусарын 22-ны өдрөөс эхлэн Монгол улсад анхудаа орон нутгийн Орхон аймгийн Үсэн ажлын эмчилгээний нэгтлэгт явуулах боломжтой боллоо. 2018-аас 2019 оны хичээлийн жилд уг сургалтад 4 суралцагч нь суралцж байна. 2018 оны 9-р сард Японы олон улсын эрүүл мэндийн амгаах ухааны үндэсний төвийн хүүхдийн эмч, Үсэн ажлын эмчилгээний төвийн хүүхдийн эмч нартай хамтран төгсөлтийн дараах ерөнхий мэрэгжлийн сургалтын гарын авлагыг шинээр боловсрууллаа. Ирэх онд их барих эмэгтэйчүүд ярал тавьсан хэмжээний сургалтын гарын авлагыг боловсруулахаар төлөвлөн ажиллаж байна.